цаашид роялтын засгийн газар хуралдаад энэ ачтэгт компаний 34% эрдэнтийн уулын байжуулах хөлдөрт буцааж өгье. Эрдэнчтэйгээ тэнд өгсөн байгаа хоёр уулга бол бас эрдэнтийн уулын байжуулах хөлдөр юм аа. Одоо Монголын нийт ард иргэдийн өмч юм аа гэж ингэж ойлгож шийдвэр гаргасан байлээ. Нэг өдөр бас үнэн мөн эрдэгэл юм байна. Би 10 жилийн өмнөөс уулган дээр одоо илүүдэр цагаан нарын үйлдвэр басаа одоо олон дүнд хүртэх ёстой мөнгийг бол идээд байна гэж ингэж хэлсэн. Тэгээ жаахан намайг гүтгсэн утаас нь дормсон юм зөндөл явж ирсэн. За ингээд би ямар ч хэсэн нэг алхам хийгдчихлээ. Алдагдсан, дээрэмдэгдсэн өнгө байгалийн баялаг улсынхаа сан хүмүүрг рүү орох юм байна гэж ингэж ойлгоод өчигдөр тэр мэдээг хараад амхантай бас одоо зөв зөвтэй зүйл боллоо гэж сууж ирсэн. Тэгсэн чинь оройхон энэ цагаан гэдэг нөхөр ерөнхийдөгч хөрс өхөд ийм ил захтал одоо бодвол хүн бүхэн үйлсэн байх л да. Ил захтлыг ингэж бичсэн байна. Тэгээд энэ ил захтлыг нүцлээ. Тэгсэн харин нэг ярмаа санагдлаа. Тэгээ яах вэ энэ чинь? Тэр ерөнхийдөгчтэй ил захтлыг бичдгээр л бичнэ үү? Энэ дотор заавал намайг оруулаад хөрөнгө шунал сонзонгийн зорилгоор алтуу хийг ийм юм хийсэн гэсэн ийм юм энэ дотор бичсэн байх юм. Би яах вэ энэ? Энэ үнэн мөнийг одоо 18 онд хэлснээсээ хойш их л олон удаагийн гүтгэлэг доромжил амсаж байгаа. Би тэгтээ тоодгүй юм. Тэртээ тэргүй би үнэн юм ярьж байгаа чинь баримттай юм ярьж байгаа чинь. Тэр 18 оны онд би нэг анх энэ ачтэгтийн тухай телевизээр ярьсан. Тэгсэн чинь ерөөсөө тун хөдөлгөөл бол мэдгэл гаргаад алт уу гүтгэлгээ зогсоо. Чамайг ингэхгүй бол шүүхэдэг юм шүү гэж мэдгэл гаргаад. Иргэн нурын алт уу бодит ус мэдээлэл тарааж байна. Илбэгдоржи хамаарал ерөөсөө байхгүй шүү. Чамайг шүүхэд андын шүү л гэж тэгдгийг. Тэгтийн шүүхэд өгдөг юм намайг яагаад тэгэхээр шүүхэд өгөх юм бол өнөөдрийн энэ буцаж байгаа үйл явц хэдэн жил өмнө буцах байсан байхгүй. Тэгэхээр энэ намайг бол шүүхэд өгөөгүй өгнө гэж хэлэн гэж их зам хийдэг. Тэгээ зогсдгүй энэ манай цагаан гэдэг нөхөр мөнгөтэй хүн болохоор гэдэг юм. Над руу ингэдэг уруу хуудас захиа бичдэг. Энэ дотроо өөр ингэдэг төгсгэлд нэр нь эр хүн шиг байж би андуурчээ гэдээ надаас аль бишээр уучлаагүй. Тэгвэл энэ асуудлыг цэглийг нэх гэх надад тийм хурдгийг ямар нэгэн хүний гүтгсэн удаас нь дормжсэн байдгүй учраас би энийг тоодгүй юм. Над руу уусан цаас олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр төлбөртэйгээр тавьж байгаа цаас нь бол мянга шүү. Бүх сошиал бүх одоо сайтуудаар бол ийм энэ мэдээлэл чинь тараа шүү дээ. Алт уугийн утаан дормжлон алт уугийн гэдэг хүн гүтгээд байгаа битээр ингээд л чинь харин эсрэгээрээ цагаана. Үннээр бол өхөр тэргээр туулаа гүйцнэ гэдэг юм. Би уучлал гуйх биш, харин чи уучлал гуйж. Нэгдүгээрт надаас уучлал гуйж. Хоёрдугаарт тэр хөөрх эрдэнтийн ард иргэдээс уучлал гуйж. Гуравдугаарт нь өнөөдөр зээлнээс зээлийн хооронд яаж амьдрах вэ гэж явж байгаа Монголын ард иргэдээс уучлал гуйж. Тэгээд наад тэр олон төмний хөрөнгийг нийтийн баялгаар бүгдийг буцааж өг. 20 онд би улсын хурлд эрдэнтээс ингэж эрдэнтийн ард иргэд надад одоо ихтгэл хүлээлгээ сонгогдсон. Тэгээ би нөгөө их хурлын анхан чуулган дээр бас одоо энэ байгалийн баялагийг олон нийтийн болох тал дээр, ард түмнийх болох тал дээр ажилламаа, ардын намтаа ч хамтарч ажилламаа ярьсан. Овоолгон дээр юм хийдсэн байна гэх. Тэгэнгүүт хайл наадам өмнө шүү дээ 20 оны 7 сарын 3-нд хайл баахан мэдгэлээ гаргаад чамайг одоо ерөөсө бүх байгууллага шалгуулна. Чи дандаа намайг гүтгдэг, элбэг доржиг гүтгдэг. Энд элбэг дорж хамаарч байхгүй. Аас л нөгөө тийм юм ярьсан. Би тоогооч. Тэгсэн дахиад уран хөдлөхийгээ явуулснаа түрүү ингээд гар хөлийг хөөсгөх зурнаа юм уу. Тэгтээ энэ манай энэ захийн дотор манай эрдэнтчүүдийг дурмжилсан. Эрдэнтчүүдийг хуураад ч гэсэн хурдан гişүүн болсон юутач баяр хөргий манай эрдэнтчүүд гэж хүнд хуурддаг хүмүүс биш байхгүй. Ингээд хулгайч дээрэмчтэй тэмцэн гэдэг ямар хэцүү вэ гэдэг би танд хэлэх гэж байна. Байгалийн баялагын шунсан жилдээ 60 сая долларын борлуулалт хийн. 6,000-аар бодвол 10,000-аар бодох юм бол 100 сая долларын хийдэг хүн баггүй юу? Тэгээ тэрнээсээ нэг 10 20 саяын зардал одоо зардал мардал гэчихэд нэг жилийн 70 80 саяын долларын ашигтай ажилтдаг хүмүүс чинь хэвлэл мэдээлэл бүх юм их худалдаж явна. Барын ер нь намайг энэ шүүхэр дамжуулдаг ажлуудыг чи эдгээр харахуул янз бүрийн өгч хийдэг байх гэж бодож байгаа. Тэгээд намайг дахиад хуулийн байгууллага танд нөө тийм намайг их хурлын гişүг болсон чинь одоо арай өөр болсон л да. Чамайг ер нь их хурлын ёс зүйн хорогоо шалгуулна гэсэн. А хуулийн байгууллагад танд шалгуулна гэсэн. Намайг бас шалгаагүй. Ягаад гэвэл энийг шалгах юм бол энэ наадах чинь өөрө төрүүлээд балардын байгаа ч гэдэг. Өөрө хулгай дээрм хийцэн юм чинь. Тэгэхээр намайг бас шалгуулаагүй. Энэ ньюс гээд байгаа чинь элбэг дорж өгш шүү. Одоо тэгээ дахиад надтай заргал дараа та нар. Ньюс цагэмэн, ньюс цагэмэн, ньюс цагэмэн, ньюс цагэмэн. Одоо сүулдэ яаж байгаа? Хэвлэл мэдээлэл хэрэгсэл ут тэр их илүү мөнгөөр худалдаж аваад тэгээ хүмүүсийг дормжилдэг нийгмийн олон нийтийн тархи угаадаг
үнэн үг хэлсэн хүний шорон юмд хийнэ гэдэг, шүүхэд өгнө гэдэг. За ийм л нэг нөхцөл байдал биш юм аа. Би энэ чинь зүгээр нэг ихэд хин нэгэн хүнтэй хэрэлдээд юм уу, илүүдэр цагаан гэдэг хүмүүстэй муудалцах биш. Энэ баялгийг яавал яг ард түмнийх болох уу гэдэг дээр би их хурлын гүшүү болчоод 34 33 33 гэдэг ийм тогтоолын төслийг хуралд оруулж хилцээсэн. Юу гэсэн үг вэ? Эрдэнтийнхээ 34% буцааж аваа. Анх авна гэж ярэ хийцэн байлээ л дээ. Тэгээд явчын нь ловерддсэн байхгүй. Тэгэхээр буцааж ав гэсэн, буцааж авч байгаа юм сайн байна. А 33% нь бол орхин аймаг Эрдэнэт хотыг хөгжүүлэхэд зарцуулъя. Нөгөө 33% нь Эрдэнтийн 100 гаруй мянган хэрэгдэт хуваая. Яагаад хоёр хүн хэдэт байгаа юм бэ? Нөгөө нэр хороол Эрдэнтийн очоод Эрдэнтэд харалтаа танд зөвхөн Эрдэнэт биш Монголыг харалтаа. Бүх аймагт очин гэр хороол дүүрэн бүгдөө өвөл зөнгөө гадаа гараад виз асан хүүтэн нойтонд явах хүүхдүүд хөгжүүл бүгд гад виз асчих. Энд нэг хүн алтан жорлон дээр сандалцсан. Тэр нь тэгээд ард түмний хөрөнгө. Ийм л юм би одоо хараад одоо санаа зовоод хийсэн. Тэгээд их хурдын юм тогтоол санаачилж оруулсан. Тэгээ одоо эхнээсээ ингээд энэ маань ингээд ажил болоод явж байгаа би баярлж байгаа маа. Эрдэнтчүүдийн 33% нөгцсөн байсан бол энэ үйлдвэрээс энэ 10 жилд Эрдэнтийн нэг иргэн 1 сая төгрөг жилдээ гэдэг чинь 10 сая төгрөг авчих. Эрдэнт хот 500 гаруй төрөм төгрөгийн хөрөнгө оруулалт хийчих байсан байхгүй. Жордон морлон зам харгу сургууль эмнэлэг цэцэрлэг бүгдийг барьж болно шүү дээ. Тэгээд ийм их мөнгийг ингээд хоёр нэг хүн аваал ингээл тэгэл тэр мөнгөөр юу хийж байгааг харж гин үү тэгэл ингээл хөтгөлөг тараагаал доромжлол дээрлэхэд энэ ер нь бол аялын улгаачид бол цагаандаа гацсан шүү дээ улаан цагаандаа гацсан тийм учраас би энтэй бол тууштай тэмцсэн цаашдаа би хинч хэсэ юуж хийжсэн энэ маягийн баялаг улгаач нартай бас тэмцэнэ ийм шудраг ус юмтай би үнэхээр миний үзэл бодолтой нийлдэхгүй учраас би энийг бол гаргаж тавьсан юм аа. Энийхээ хариуд би зөндөө олон занал хийлэл, зөндөө олон хөтгөлөг, зөндөө олон намайг хараа занисан мэдгдлийг бид нар гаргаж олон нийтэд хүргэсэн. Тэгсэн ч би бууж өгөөгүй. Бидний монголчууд бас боломжийн амьдрах ёстой. Шудраг бас монгол тогтох ёстой. Мөнгөтэй төгрөгтэй дээрлэгдэв. Мөнгөтэй төгрөгтэй л одоо сайхан амьдрдэг. Ийм нийгмийн төлөө би энэ авчсан хувьсгалд оролцоог юм аа. Худал хийж болохгүй, хулгай хийж болохгүй, буруу замаар олдсон хоол багалзуур дээр чи тэгэлдэг юм а гэж миний аав яа сургасан. Та нарын багалзуур дээр тэгэлчээд байна. Одоо баригдчихээ сууж байна. Тийм учраас ийм хогийн юм хийхэ болцоо хаашид. Тэр ард түмний минь буцааж өгөөд орхисон чинь дээр шүү.